За, өнгөрсөн хугацаанд бол одоо манай нийтийн тээврийн асуудлыг бол одоо хувийн хэвшил компани нэг жижиг автобус явуулж одоо нурууг ачааллыг нуруун дээр үрж явсан. Өнөөдөр бас нэгэн сайхан түүхийн гэрч болж байна. Тэгээд Баханга Улаанбаатар гэсэн нийтийн тээврийн шинэ маршрут нээгдэж өнөөдөр одоо анхны зорчигчдоо тээвэрлэхэд бэлэн болоод байна. Тэгээд өнгөрсөн хугацаанд бид бүхэн нийслэлийн засаг дарга Нямбаатар, нийслэлийн нийтийн тээврийн бодлогын газрын дарга Отгонжаргал нарт одоо иргэд болон дүүргийн удирдлагуудын зүгээс хүсэлт тавьж энэ чиглэлд одоо шинэ маршрут нээх ийм саналыг тавьсан. Тэгээд энэ саналыг маань хүлээж авч өнөөдөр ийм сайхан цоо шинэ олон улсын стандарт шаардлагад нийцсэн ийм тохилог шинэ тээврийн хэрэгсэл, нийтийн тээврийн хэрэгсэл одоо дүүрэг орон нутгийн иргэдэд үйлчлэх болсонд бид бүхэн маш их таатай байна. Тэгээд энэ үйл ажиллагаа маань цааш нэг автобусаар эхэлж байгаа. Тэгээд зорчигчдынхаа урсгалыг харж байгаад цааш нь нэмэгдүүлэх хэсэг тал дээр бол одоо нийслэлийн удирдлагуудтай ярилцаж бид бүхэн шийдвэр гаргана. Тэгээ өнөөдөр бас дүүргийн маань иргэдэд анхныхаа зорчигчдыг тээвэрлж явж байгаа энэ 5 дугаар баазын жолооч мөн нийслэлийн нийтийн тээврийн бодлогын газрын хамт олондоо бахангачуудынхаа өмнөөс талархал илэрхийлье. Тэгээ та бүхний маань одоо алтан шар зам үргэлж дардан байх болтугай.